Тийм үү. За өнөөдөр юу вэ гэхлээр би хайпаапротонд орж үзэж байгаа. Та нөгөө нэг амар гоё хаалуудад бол дуулангийн охины мэдхүү. Тэрний баг 5 жил яг сайн анзаарч байвал ийм том хацартай байж байгаа бүр одоо юм шүүр болцсон шүү дээ. Тэгээд яг хүмүүс яар муулдаг ч гэсэн үндэ л тийм болчихсон. Тэгээд тэр охины ордог хайпаапротонд орно. Нэг үйлчлүүлдэг гээд Instagram дэжсэн 5 жил үйлчлүүлж байгаа гэд тэгсэн байсан бүр. Тэгээд би яг тэр Instagram-ыг үзсэн чинь нэрэл яг бүр 5 жил тэднээр үйлчлүүлж исэн юм билээ. Тэгээд би за окей. Бүр ийм бандгордоо охин биш шүү дээ. Тэгээд бандгор байсан ийм охин байж одоо бүр ийм болтол нээж байгаа юм бол эдний хайпуугийнх нь аппаратгүй салааных нь хүн амар мундаг юм байна гэж бодсон. Тэгээд яг асуусан чинь нөгөөний аппарат нь хямдраад 200 сая болоод тэгснээр бүр хамгийн яндан бэлхүүсний хайпуудаа хямдраад юм болсон мэдийн. Тэгэхээр окей. Нэгэн дэмжлэгээс гараад ирсэн. Тэгээд энэ амарч байгаа. Энэ хугацаанд ороод үдчихье гэж бодсон. Тэгээд би уусаа нэгтгэс ажиллах болохоор цаг зараа гайгүй. Тэгээд би мэдээгээ тасч байгаа энэ хугацаанд юм хөвтөнгийн гоо сахны үйлчлэг авчий. Тэгээд хизээч бас юм үйлчлэг авах хэлээ. Тэгээд одоо наадам болно. Тэгээд их чам чи хайпод ороод үзье гэж бодсон. Тэгээд өнөөдөр хайп орно. Тэгээд уус хайп орч болох нь өөрөө бодохгүй. Тийм учраас энэ нэмэр сэсгэрүүсэн янзлий да. Ороо гэж бодож байгаа болчлоо. Тэгээд уусаа 12 болчихин. Би нэг цагаас ахгүй юу. Тэгээд гэртээ ойрхон болохоор нэг 20 минут талхаад авах. Тэгээд зүгээр шууд дотгошоо ингээд идчихл. Юу зүгээр ингээд хөрхөн санаал өргөчлөө. Тэгээд өчтөд тэргүү 2 цаг хөвтгөөс хойш нэг ороогоод явах гэж бодлоо. Тэгээд одоо нэг жоох юм идэ гатлаа. Яа би бүр ямар хаа тархалцсан мэнийг хараа. Ингээ палаж ингээ хөх бариад заяа. Тэг ингээд яг уртлаас л зүгээр заяа. Тань хажуудлаас хараа. Ингээ бүхс барьцсан. Тэсний ингээ дэш ингээ хөнрэлтэй. Тэсний гиз ингээ ингэсэн. Тэг би ингээ эмнэлэгт мэдээж ямар ч хөдөлгөөнгүй тэгээсээ сүүлийн баг ингээ 20 хоног ямар ч хөдөлгөөн хийхгүй ингээд өвдөгнөөсөө орлоод бэртцсэн ингээд байж байгаа штэ. Тэгэхэд ингээ зүгээр яаж аа мэ те. Миний ингээ хөх мөх амар том болцсон. Тэгснэ энэ бүсийг харалтаа танаа. Энэ яаж аа юм бэ? Тэг ин гиз мэд яа принцесс юу айл энэ палаж ичхэж орууллаа. Сая яг нөгөө нэг хайпер руугаа явахгүй яг юм харсан чинь би бүр зүгээр ингээд гахаа болтлоо таргалцсан байдаг наац. Бүр үнэхээр биш. Oh my god. Энэ гиз гүзээ бол бүр гүзээ шаш болчихжээ. За тэгээ ингэж гараа гэж бодсон чинь гадаа 21 гараач болохоор бас арай нэмэх юм болов. Яа гэм бол. Ингээ гарч хүн тараад амар шок нуртай юм болов. Энэ нөгөө нэг юм тусдаахгүй юу? Тийш татчихлаа. Гадаа бодож ирсэн бол айгаа гоё дулаахан байсан мэн. Тэгээ ард нөгөө имийг зүггүй амар утцад бараг 4-5 сар ч юм он гарснаас хойш имэггүй бодсон. Имэг чи гадаа амар гоё. За хайпунд ороод ирсэн. Тэгээ хөмсгний юм борлалж юм. Бүр хөмсг бадралцаас тий. Тэгээд яг энд жоохон ингээ хөрчөж гайгүй ах гэж найдчихин. Жоохон ер нь бол өвддөм байна. Тэгээд хүзүүн дээр хийхэд энд бас ингээ хөрцөө. Үйл ядаг энэ тэндээ нэг юм жоохон хөрөлттэй байна. Тэгээд одоо нэг нүрэн цэвэрлэхгүй болохоор нэг юм тийм сонир мэдрэмж төрөөд энэ тэгээд нүрэн цэвэрлээд. Амар бодолтой гэж байна. Би нөгөө нэг
чат GPT-ээс ямар бодол тэгвэл надад зохих вэ гэд тэгээд ийм нүдээ харлуулсан бодол зохино гэцээс аахгүй. Тэгэхээр нүдээ харлуулах гад өнөөдөр бас бодомдаг аваад нүдээ туршиж үзээд жоохон онцгой бодсон байна. Дараа нь гоё бодож үзнэ. За тэгээд би өнөөдөр болохоор эмнэлэг дээр очиод болтоо солиулаад тэгээд замаараа болохоор нэг Cloud9-аас дууссан бараа бүтээгдэхүүнүүд авсан. Тэгээд тэрийгээ та нарт харуулах гээд unboxing хийлгээ. За энэ дөрөв болохоор миний нөгөө нэг тоник биш үү? Тоник дууссан. Тэгээд тоник авсан. Энэ бүр үнэхээр хайр юм билий. Нөгөө нэг салбеттэй ирдэг. Энэ тоник маань болохоор нэгэл авыг авсан. Харуулъя. Тэгээд энэ болохоор ийм цайны гаралтай юм шиг үнэртэй. Тэгээд гол нүрийн цэвэрлээд дараа нь ингээд нүгээрээс авчгаар яа бүр үнэхээр энэ бол үнэхээр хайр гэлээ. Үнэхээр гоё. Арьс амар гоё болгодог. Тэгээ энийг яг хэрэглэхгүй бахаар нүур амар юм чигшил ахгүй юм шиг барцаагаад исэн. Тэгээд би өөрөө дур мэдээд серумаас олцсон. Энэ нөгөө оройны серум дууссан. Эний нөгөө шар байсан шүү дээ. Энэ болохоор яг гүн чигшүүлнэ гээд нэг хайпо хэлэгдсэн болохоор гүн чигшүүлэх бараа бүтээгдэхүүнүүдийг авъя гэдэг энийг гүн чигшүүлэх серум авсан. Тэгээд нарны тосоос олсон. Зүгээр сольж үзмээр санагдаад одоо жоохон бараа бүтээгдэхүүнүүдтэй танилцъя гэж бодоод тэгээд энэ нарны тосыг авсан. Тэгээд нөгөө нэг амар шингэн бүтцтэй болохоор нөгөө миний өмнө хүрчсэн нарны тос жоохон өтгөн бүтцтэй будагны доор тавихад зүгээр ч гэсэн энэ бүрийн сасагдж байгаа юм шингэн юм билээ. Тэгэхээр энийг түрхэд будагны доор тавихад амар юм байна гэж бодоод юм шингэнэг авсан. Тэгээд 100 болж байгаа болохоор амар олон юм давхарлаад байгаа юм шиг санагдаад тэгээд юм шингэн бүтцтэй авыг авсан. За дараа нь болохоор би кушинтэй л дээ. Гэхдээ энэ тэрийн кушин хямдарсан байсан болохоор нь хэрглэж үзмээр санагдаад тэгээд энэ 17C гэдэг номерыг авсан. Тэгээд дараа нэг будцаад нэг будгийн бичлэг хийнэ гэж бодож байна. Тэгээд юу л вэ? Зав байна. Тэгээд амар царилэг юм лээ. Царайны хувьд бол үнэхээр царилэг. Энэ өмнөх кушныг та нараас мэдчихлээ. Барцгаар байхгүй шүү. Барцгааргүй юм байна. Тэгээд энэ хямдарсан байсан болохоор нь зүгээр туршиж үзье гэж авсан. Ямар хөрхөн санагдсан. Тэгээд оройны тос дууссан. Өглөөний тос болохоор шингэн болохоор бага түрхээдсэн баггүй. Тэгээд байгаад тийм. Тэгээд та нар анзаарч байвал ингээ аягүй олон батгатай. Батганы юу багасгахын тулд 345-ыг хэрэглэж үзье. Угаасаа л энийг хэрэглэж үзмээр бүр энийг хэрэглэж юм болохгүй болчихсон санагдаад вайрал бичлэгүүд үзээрэй чадаа энийг авсан. Тэгээд угаасаа Cloud9 ингээд бараа бүтээгдэхүүн хахаар бэлэг өгдөө шүү дээ. Тэсний амар хөөрхөн бэлэг өгсөн. За энийг хараа. Чараа. Миний нарны тосны жижиг энэ нарны тостой байгаа л та. Тэгээд энэ жижиг нь сайн амар хөөрхөн байгаа зүгт байгаа даа явахад амар хөөрхөн. Тэгээд ийм юм тавсан би. Тэгээд миний влогтаа өргөжлүүлээд хам байж авъя. За энэ бичлэг хүрж байгаа тохоо юм гэвэл угаасаа үргэлжлсэн бичлэгээ дундлахаа. Би нөгөө нэг сахаргүй одоо ер нь бол байгаад болоод байгаа заяа. Гэхдээ яг бүр ингэ байнга торт чигмиг юу ийдгийг гурлийн амир иддэг юм байна. Тэгээд тэрийг угаасаа амир туртай байсан. Тэгээд хорцсон болохоор амир хэцүү байгаа. Тэгээд би одоо obviously сахаргүй жигмиг хий гэж бодлоо. За би бол ерөнхийдөө зохиож ин заяа. Яагаад зохиож байгаа вэ гэхлээр угаасаа хийдэг байсан тиймгтээ одоо яг эднэр хийчих юм бол яг гоё болох юм шиг санагдаад байна. Гэт ямар ч гэж 2 банан хийнэ. 2 банан хийгээд 2 банан хийгээд зүү хийгээд
Эсвэл хийгээд тэгээд оюусаа хийгээд энэ хатад болно. Тэгээ 2 өндөр хийгээд та нарт амар сонир гэж магадгүй гэхдээ нугас амар гоё болно гэж мэдчихээн. За тэнгүүтээ утаа за амтлагаан дээр нь сая нэлээд сайн утгацсан. Тэгээ юу яач? Манго ингээд ирчээд ич. Хатаасан манго. За ингээд болно. Ингээд одоо дээрээс нь жоохон үзэн хийгээд за энэ болно. За тэнгүүдээ жоохон какао унтаг какао чи. Жоохон өнөр нь үнэтэй. За тэнгүүд юм болчихсон. Энэ хайрцаасти. Би фэлт бүгд хилээстэй. Нэрэн боо амтсан дээр бүрээд жоохон ингээд ивсэл дээх юм аа. За тэнгүүтээ мэдээж би ч одоо сахар идэхгээл байгаа хүн шүү дээ. Сахар идэхгээл байгаа хүнд чинь жоохон зүг юм бол нэг албаг зүг юм бол ич. Лети. Уг нэлен бас хийж болж юм заяа. Арай дий. За энэ хөөрхөн зүг юм болыг аваад үзчих дараа нуuna. Тийм. Хаягаад тэгээд тухайдаа тастай цаас тавьж байгаа л сайхан тавьчихжээ. Тийм болчихно. За одоо ингээд зурга холбогдоол тавьчих. Муу. Та нарт харуулахын тулд энэ тавих хэрэгтэй байна. Муу. Жохон царай өөр юм уу тий. Ийштэйвэл идэж юу дээ. За бүгдийн сайхан ингээд хичлээ. Одоо тухайдаа хийгээл нэг 10-аас 15 минут батуулна. Надаа нэг кенгуругийн самар аваад байгаа байхгүй юу? Тэний хэд 3 дээр нь хэдэн самар тавьчих юм уу? Самар дээр хан тоолно. Тэгээ ер нь ингэж бэлдээд амттай идмээр санагдаад байвал идчихжээ гэж бодлоо би. Эсвэл залхуураад амар их хэрэг тавьчлаа. Ямар хөө царай зүтэй юм гарч ирэх нь үү? Гараад ирэхээр нь харуулъя за. Тэгээд ер нь өсөөд ивэл биш мэдхгүй нэг тийм амттай мэдмээр санагдаад байвал нэг бол банантай панкейк байж бас болох юм. Амар гоё шүү дээ. Тэгж ядас яаж гэдгийг харуулна заяа. Оюус нь гурилтай гэж болно. Надад гэхдээ гурил мөрөл бол хорсон бол байхгүй заяа. Яа онцгой нэг авчваа. Энэ нь сахар л хүрсэн. Тэгээ нэгэнд юмараа дэрэг зэгцэлж байгаа юм чинь бас жоохон гурил мөрөл будаанаас тий татгалц хийж бодлоо. Нэг бодлоо. Чия
Ийм болчээ. Стогой нэрт чинь одоо жоохон хөрөж байгаа дамснаа. Дараагийн бичлэгээр болцсон. Концерт үзлээ.